Hi. За, бүгдээрэнд нь зуны сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэгээ өнөөдөр айгүй тийм гоё сонирхолтой vlog хийх гэж байна. Нусан бацаан байсан үе рүүгээ яг буцах гэж байна. Галт тэрэг хөдлөлөө. Биш үү? Чи юм уу зайл биш биш биш. Юу лээ? Хүүхэд нас нь хүргэж өгдөг. Астида кирай байсан маш хүн бохзонда гейт хаяа би бат. Тэгэл явтыг гэртээ байна. Ном уншина, зураг зурна. Сайн байцгаана уу? Ингээд 50 мянгатын нутаг дэвсгэр дээр тавтай морилно. Энэ болонгуут миний төрсөн нутаг байгаа. Нутаг тийм. Төрсөн газар, өссөн газар байна. Тэгээ багадаа ер нь бол гэрээсээ нэг гарч тоглодоггүй байсан. Багадаа ер нь юу хийдэг вэ? Ном уншдаг гэж хэлж болохгүй. Үгүй, гэтээ нээрээ аймар их юм нөө комик уншдаг байсан. Тэр чинь ном штэ. Аниме аймар их үздэг байсан. Dragon Ball мал ингэж мангал. Энэ болонгуут ийм хуванцар юм юу болоод тоглоом болоод, за ич намайг 11 дугаар ангид байхад болж исэн байхаа. Тэрнээс өмнө юм модон юу байдаг байсан байхгүй модон тоглоомнууд. Тэгээд энэ савлуур болонгуут би нөгөө нэг орой суйс мүйсээс тараад ирнэ штэ. Тэнгүүт гадаа ямар ч салхигүй заяо. Би тэгээд тэр цаана машинаа тавьж наашаа алхангуут яг энэ хамгийн наад талын савлуур нэг хөдөлж идэг байсан. Чи сүнстэй юм биш үү? Үгүй, нээрээ ингээд Одоо чи үсээ задгаа тавьсан сүнс үсэнд чинь алдцаа одоо яана. Үгүй, нээрээ ингээд яаж цаад талын савлуур нь хөдөлж болсон шүү дээ. Наад талын савлуур нь надад ингэж хөдөлдөг байсан. Тэгээд 50 мянгатынхаа Чи яг наан сууч штэ. Яаж цаад талын савлуур нь хөдөлж болсон шүү дээ. Наад талын савлуур нь надад ингэж хөдөлдөг байсан. Миний төрсөн өдрөөр манай 10 жилийн 3-ны надад волейболын бөмбөг бэлэглэж байсан байхгүй юу? Тэгээд яг 5 сарын 1-нд штэ тэгчээд гэрт ингээ оруулж ирээд волейболын бөмбөг авчаа, тэгээ ээж рүү харсан чинь ээж за гараа тоглол тоглол гээд. Тэгэхээр аймар лаг нөгөө гуравтаа гараал дөрвүүлээ ингээл нөгөө төмсдөж байгаа байхгүй юу? Тэгэл манай нэг найз намайг суулгаснаа ингэ зогсохдоо авч төмөр дээр нөгөө бөмбөгийг маань зоогоод тэгээд Тэр өдрөө тэр өдрөө би бэлэггүй болж ирсэн. Ямар ч бэлэггүй болж ирсэн. Чи ингээ буухгүй дээ. Чи би битгий хөдлөөрэй. Чи одоо ингээ буухгүй дээ. Ахаха. На на на. На на. Уучлаарай найзуудаа, миний жоохны амьдрал ийм л юм. Чулуун гэрээр айл гэрдэж байсан үү? Яагаад чулуун гэрээр айл гэрдэж? Өнөөдөр хоёулаа чулуун гэр хийгээд чи миний нөхөр, би чиний эхнэр болсон заяа. Тэгээ миний тоглодог байсан газар одоо аймар гоё болчихсон байгаа. Ер нь бол та гурийн үзүүлэх гэж байгаа газраас хамгийн гоё нь байх гэж би найдаж. Аа. За очие л доо тий. За очие үзье. Ямар газар байх вэ? Та та та. За, энэ бол тий, би бол гэр хороололд өссөн хүүхэд. Тэгээд гэтээ чи аюу сайхан газар өссөн. Миний яг юу юм бэ? За, энэ болохоор уулын нуур гэд хүмүүс гэхдээ ногоон нуур гэдгээр нь аймар сайн мэддэг. Дэнжийн мянгад байдаг. Тэгээ одоо болохоор ийм гоё болсон. Намайг жоохон байхад яг ийм аймар гоё байгаагүй л те. Тэгээд нэг хүн ингээд гоё сэргийн засаад ийм болгосон гэсэн борц гэсэн байхгүй юу. Тэгээ яах гэж борц гэснээ бас та нарт харуулъя. Ундралдаа харуулъя гэж би бодож байна. Юу вэ? Шавуу юу? Юу вэ? Яа, манай найзууд байхгүй юу. Тэгээ ингээд талханд аймар дуртай. Одоо хар Чи өгч байгаа юм уу? Талх иддэг юм уу? Энэ дээр юмтай биш. Мэдэхгүй. Мэ. Хоо. Мэ. Гараад ирлээ. Наад чи яах ч вэ? Тийш оруулчих. Тэр гутлын улавч уу? Энэ бас сонирхолтой юм тий. Ус бол яг хажууд л харагддаг юм байна. Чи дээр нь явж шүү дээ найз. Харин тий яг аймар эвгүй л харагддаг юм байна. Би тэр нууснууд чи гараад нөө биш юунууд гараад ирэхгүй байгаа. Гарч ирээ сэлдэн шүү дээ. ингээд дагаа явж идэв шүү дээ. Тамагтай арай жоохон даам өссөн үү? Жоохон юм хийцтэй. Гараад парк тэндээ сууж үзээгүй шүү дээ. Томаа юм зүгээр хоёр амьтан хооллож шүү дээ. Хосууд явж. Хосуудаараа ингээд ирээд кино үзүүлдэг юм байлээ нэг оройн нь. А өнөөдрийн манай бичлэгний спонсор болонгууд манай Хаан чипс байгаа. Тэгээ бид дөрөв болонгууд ийм Хаан чипс гэсэн чинь яг ямар бичлэг хийх вэ гэсэн чинь шууд ийм багын дурсамжууд орж ирээд тэгээ багадаа юу хийдэг байсан тэр мөчүүдээрээ гоё хамтдаа аялъя гээд.. Тэгээд ерөөсөө дөрвөн биенийхээ яг бага насандаа юу хийж байсныг сайн мэддэггүй юм бэл. Тэгэнгүүт манай хаан чипс маань болохоор ийм гоё хаан чипсээ идээд азтан болоорой гэдэг гоё тийм уралдаан одоо явуулж байгаа. Энэ 8 сарын 31 хүртэл ер нь өмнө нь бол 5 сараас эхлээ явсан ч гэсэн 6 сарын зогссон байсан. Одоо үргэлжлүүлээ явж байгаа. Та нар маань хаан чипсээ идээд дотроос нь пазл гарч ирнэ. Хоёр пазл Уучлаарай. Уучлаа. Одоо хоёр пазл хооронд нь эвлүүлээл шууд азтан болно гэсэн үг. Хоёрхан ширхэг. Тийм, хоёрхан ширхэг. Одоо юм ингээл эвлүүлчих юм бол азтан болно. Илүү амархан болцоо. Юу аж юм? Аа, скейтборд, скутер. Тэгээд наа нэг том борд байдаг штэ. Нэрийг мэдэхгүй нь уучлаарай. Энд гарах зураг гаргачихлаа. Оо, Байна уу? Яг энэ ийм юм шүү дээ. Гол шагналаа. Тэгээ би энэ хард ийм шүү дээ. Ийм. Аа, яг өндөр нь бүү бэ. Мм. Энэ нөгөө бид нар яг хуучин байхад иддэг байсан нөгөө үхрийн махны амттай гээд. Аймар гоё юм. Авах уу? Бас өөр төрлийн идэж үзмээр байгаа байхгүй юу? Наад энийг идэ би. Энэ аймар гоё юм. Наа чи яасан бэ? Энэ бүр аймар гоё юм шиг байна. Гэхдээ та бүхэн битгий шантраарай. Бид дөрөв бас шантрахгүй. Одоо Дэнжийн мянга гёрл дууслаа. Тийм. Одоо чинь миний одоо өсөж төрсөн шороо идсэн газар одоо очих чинь гэж гэсэн бүгдээрээ хамтдаа явцгаая. Хай! За, ингээд миний өсөж төрсөн одоо газар маань энэ бол Баян шувууны хөтөл гэдэг яг энэ газар байна. Одоо энэ уг нь цагаан удаг байсан байхгүй юу? Тэгсэн чинь бор удаг болчихож яг энийг тойроод яг эндээс ингээл дугуй унаж манай доошоо моошоо явдаг. Тэг манай гэр болохоор энэ байсан. Одоо байхгүй. Одоо нэг юм барсын юу агуулах болсон гэдгийгсэн. Одоо тэгээд чинь ими байдаг. Үгүй, байхгүй. Байхгүй, тэр чигээр. Одоо энэ ч одоо мэдэхгүй нэг барсын худалдаач байгаа. Би одоо нэг ингэдэг байсан байхгүй. Энэ хашаагаас ингэж гараад худаг аваад ич ордог байсан байхгүй. Аймар амархан усаа аваад аймар ойрхон байгаа сте. Би нүгэрийнх юм усаа найздаа ингээд ус авч үзээгүй гэсэн. Гэвч гэсэн бас өөрийнхөө багадаа хийдэг байсан зүйлийг үзүүлэх гэж байгаа байхгүй юу. Та хоёр бол авч ирсэн мэт. Авч ирсэн. За, түр. Түр. Баяртай. Их тэр аймар очертой байдаг гэсэн аймар. За, одоо яах вэ? Яамаар байна? Энэ дээр гарах түрэх биш, чирүүл амар юм биш үү? Энэ дээр нь гарах юм уу, тэрэн дээр Чи тэр охин. За, одоо энэ охиныг хар. А, тэр цаатлаас орох юм биш. Хэнд мөнгө өгөх юм? Аа. Тэр охины мөнгө. Яа нэ? Хэнд мөнгө өгөх юм бэ? Охинд мөнгө. Худаг яах гэж байж байгаа юм? Дотор нь хүн байгаа юм уу? За л да, за. За. Би өнөөдөр ээжд очиод хэлнэ. Ээж охин нь өнөөдөр худгаас ус авлаа штэ. За. Сайн байна уу? Мөнгө өгөөч. Аа, тийм. 40. За, одоо аа. Ямар юм бэ? Ус авч штэ их чинь. Худгаас. Илүү гаргавал худгийг ч ууралтай шүү. Аа, тийм үү? Асуувал ууралтай шүү. Тэг хэлээд ачаа. Хаазаа. Хэлээд ах чинь чи. Сандардгийн гэж. Битгий сандар. Юунд нь сандардгийн? Хэдэн өрөг орсч ба амарлаа. Уучлаарай ихчээ. Гаргаач тийм. 40 литр юм уу? Гаргана шүү дээ чинь. Чирэгдээд өгчүүл яах вэ? Худгийн бисквит гэсэн. Үй. Юу энэ? Яасан бэ?. Нөгөө нэг аймар Мартинсын зүгээр бишгээд нас. Баяр хүргэе. Одоо тэгээ тийм поошиг байгаа шүү дээ. 100-ийн поошиг мошиг эсвэл 200-ийн поошиг мошгийг угсаад түргэчихээд тэрийг ингээд Тэр поошин дотор ингээд бараг жоохон хүүхдээ байгаа юм шүү. Тийм ээ нөө. Тийм ээ нөө. За. Окей, одоо жимийнх рүү юу? Тэгэхээр жижигээ бид хоёр бол нэг дашны хүүхдүүд Байсан байна. Тийм байсан байлээ. Гэтэ бүр яг ойролцоо тий. Тийм аймар ойролцоо. Одоо ингээд бараг жижигийнхаас манайх хүртэл нэг 1 км ч хүрэхгүй газар. Тийм манайхан яг саяны одгоос ус авдаг. Тийм үү? Тэнгүүт Тэр чи бүр ингээд ингэж зам гараад ингэж ус авдаг байсан юм уу? Манай аав нүү машинтай болохоор би ерөөсөө бараг ус авч үзээгүй нэг аавыг нөө хөлөө гулцсан нэг сарын хугацаанд л нэг 2 3 удаа ус авсан байх. Тэгээд сая Ундагалыг зам гаргах байсан. <laughs> Манайх руу явуулах байсан биш тий. Хүй. Үн манайх байхгүй болчихож. Юу юм бэ? Аль юм нах? Энэ авто угаалга. Хүй. Үн манайх байхгүй болчихож. Манай байш авто угаалга болчихож. Оо танайх энэ байсан юм уу? Тий. Тийм үү? Чи харж ирсэн үү? Харалгүй яа тийм бэ? Би ч одоо тэнд нэг сургууль явдаг байхгүй 105 гээд. Тэнгууд эндээс гараад ингээ алхдаг байхгүй ингээд. Манайх яг энэ буланг байхгүй. Дэлгүүрээс тий. Манайх нөгөө нэг юм нүүрний ингээд яг булангийн хашаа болохоор манайхаас урталтай хөөрхөн бизнес яг яах гэж байгаа юм бэ наа чи? За ингээд манай өнөөдрийн төөрөлдсөн тий хүмүүсийг олж өгдөг нэвтрүүлэг маань амжилттай үргэлжилж байна. За энэ ингээд манай хуучин гэр яг байсан байхгүй юу? Ингээд тэгээ ингээд яг замын урд тал тэгээд ийм эндээ ингээд битүү ингээд задгай талбайтай. Тэгээ урд талдаа нэг тийм ногоон дэлгүүртэй. Жимид одоо хийх зүйл байхгүй гэсэн үг юм шүү тий. Тийм надад юу ч Тийм одоо ямар ийшээ орж машин угаалт юм шүү дээ. хэдүүлээ дахиад хаан чипс авсан энийг задалж үзье төхөө. За тэгье. Би энэ томыг авъя. Нэг за аваа. Юу яагаад Маккуинтай. Тийм бид дөрөв болохоор нөгөө нэг шар хөдлөөд Татаж дотроос нь нэг бад нэг юм гарч ирмээр шүү дээ. Юу юуныхээ? Энэ сая анх надад байсан. Чи өөрөө яах гэсэн бэ? Чи харин юуныхээ? Ямар ч ийм нүхтэй юм бэ? Скутер юм шүү. Ийм нүхтэй юм бэ? Нэр юм уу? Юу энэ скутер юм уу? Энэ Гэтэ эвлэхгүй байна. Эвлэхгүй. Нэг нь скейт тийм эвлэхгүй эвлэхгүй. Hoverboard гэдэг ийм юутг нь болохоор скутер юм байна. Хоёр өөр юм байна. Аа тэгтээ хоёулаа дахиад аваад алгуу. Минийхээс хоёр гарч ирсэн юм тэ. Би джинс задлаа. Байхгүй мó? Тийм. Юм бодож гин үү хөөе. Чи бид хоёроос гарч ирсэнгүү. Анх яг хуу чамд байсан болохоор чи азаа явуулсан. А би бол угаасаа Энгийн хаан чипс идэхээр цаанаас нэг ус зөөж исэн юм санаанд орох юм. Тэгээд нөгөө нэг өөр дурсамж гэх юм бол сургуулийнхаа эргэн тойронд очивол бас аймар их тоглодог байсан гэсэн ангийнхаа хүүхдүүдтэй найзууд. Манай 10 жилийн сургуулийн хажуу талын модноос хүн дүүжилж хүрч ирсэн чинь аймар тэнэг юм яриад. Таван салаа нөгөө нэг ургамлыг ингээд тасдаж байгаа Тийм, сайн найздаг байсан. Найз найзаа үзэж мэддэг. Чи хайх чам нэрээ. Яа. Нэрээ олоод ирж байгаа юм уу? Цаг төгт болох үү? Тэндээс гарч ирж хоёр хүүхэд. Хоёр хүүхэдтэй болох нэ. Аа, хоёр хүүхэдтэй. Ганц ургамлын юугаар дураар. Өө шийддэг байсан. Хоёр хүүхэдтэй. Чи одоо чи үз хүүхэдтэй. 1 2 3 1 2 Үгүй энэ хараа 1 2 3 хүүхэд юм шүү. Гурван болох Тийм үү те? Дөрөв биш малдар тохиол л да. Би нэрээ яг энэ бичлэг ингээд цацагдаад тэгээ хэдэн жилийн дараа нэрээ гурван хүүхэдтэй болчихлоо. Нэрээ гурван хүүхэдтэй болно шүү дээ. Хаан чипстэй хамт дурсамжаа сэдрээсэн бичлэгээ энэ хүрээд өндөрлөцгөөе. Тэгээд дурсамжаа сэргээгээд айгуу гоё ядлаа. Хээ чи дурсамжгүй. Тэгээ ундралтай дараа нь юу байна? Хэдүүлээ нөө чулуугаар гэр хийж тоглуулъя. Тэгээ ногоо юу хийж тоглуулъя. Тийм. Тэгэхээр цаана зөндөө юм. Хөдөө дагуулж явнаа. За тэгээ өнөөдрийн бичлэгт хамт байсанд баярлалаа. Өнөөдрийн бичлэгийг спонсорлсон Хаан чипстэй баярлалаа. Тэгээ Хаан чипсийн маань та Хаан чипсээ идээд гоё азтан болоорой. Тэгээ дараагийн бичлэгээрээ уулзцгаая. Bye.